Монгол фасад Замаск цавууны үйлдвэрлэл худалдаа. Манай компани засгийн газраас хэрэгжүүлж буй экспортыг нэмэгдүүлж, импортыг орлох бүтээгдэхүүн үйлдвэрлэл, барилгын үнийг бууруулах бодлогыг дэмжиж, стандартын шаардлага хангасан хямд чанартай хуурай холилдсыг үйлдвэрлэж байна. Барилгын заслын ажилд хуурай холилдс замаскны чанар чухал нөлөөтэй. Элс хатаагч болон шигшүүрийн зориулалтын тоног төхөөрөмжтэй. Бусад үйлдвэрүүд хоёр дамжлагаар ажилладаг бол манайх дөрвөн дамжлагаар бүтээгдэхүүнээ гаргадаг давуу талтай. Иймд олон улсын чанар стандартын шаардлага хангасан тохирлын гэрчилгээтэй үйлдвэрийн хуурай холилдс хэрэглэж байгаарай. Харилцах утас 99 10 86 81 99 11 35 94 88 78 11. Үндэсний үйлдвэрлэлээ дэмжицгээе.